Монгол Улсын хурлын гишүүн ардчилсан намын дарга удирдахуйн ухааны доктор Содном Зундын эрдний санаачлан батлуулсан 41 хууль өнөөдөр ард иргэдийн амьдралд ач тусаан өгч нийгмийн даатгал, нийгмийн халамж гэд олон салбарт төрөөс хүртэх ёстой бүгдийг нь бүрэн дүүрэн хүртэж байна. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн итгэмжийн тухай хууль шинчлэгдэн батлагдсанаар нийт тэтгэвэр авагчдын 75% буюу 160,700 хүний тэтгэврийн зөрүү арилсан. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн итгэмжийн тухай хуульд өөрчлөлт орсноор малчдын шимтгэл төлж ажилласан хугацаа нэмэгдэж өндөр насны тэтгэврийн хэмжээ нэмэгдсэн. Нийгмийн даатгалд даатгуулсан нийт малчдын тоо 2016 онд 60,200 болж өмнөх оноос 31,300 буюу 2.1 дахин өсжээ. Ирээдүйд тэдэнд үзүүлэх нийгмийн халамжийн зардал буурч төсвийн ачаалалд эерэг нөлөө үзүүлнэ. Их хурлын гишүүн маш олон төрлийн хуулийг санаачлаа. Тийм ээ, иргэдтэй бол хүртээмжтэй сайн хуулиуд, тэр нь бол иргэдэд хүрсэн гэж боддог. Ахмадууд бид нар одоо эрдэн гишүүнийг ямар одоо бидний эрх ашиг хамгаалсан, ямар сайхан хуулиудыг шинээр санаачилж чухал, ямар их сайхан өөдрөг өнгөлөг юмыг бидэрт бас гаргаад өгч чухал, аль болохоор одоо бас саналыг одоо боловсруулад, аль болохоор батлуулах болов уу гэж үргэлж одоо харж явдаг. Эрдэн дарвал одоо энэ нийгмийн хамгааллын талаас бол олон хууль санаачилсан байгаа. За үүний нэгдүүд одоо би өөрөө одоо биеэрээ эдлж байгаа. Ягаадгүй би 91-с 95 оны хооронд олон хүүхдэд тэтгэвэр гарсан. Миний тэтгэвэр маш бага байсан. Одоо бол тэр олон хүүхэд гаргасанныхаа үр шимийг улс нийгэмд ажилласныхаа үр шимийг одоо үзэж байна. Сая 1 сарын 1-ээс бол одоо сар бүхэн 50,000 нэмэгдэж байна. Тийм. Түүнээс гадна бас нөхөн 91-с 95 он тэтгэвэрт гарсан гэдгээрээ бас хүүхд гаргасан хэдэн жил ажилласан гэдгээрээ бас нэмэгдэл хийлгэсэн. Ингээд би бол бас их сэтгэл хангалуун байгаа. Бас энэ нь л одоо миний амьдрал бас их нэмэртэй байгаа.